таны минь төргийн үзэгчтэй кофе үзэн нэвтрүүлгээ ээлж шинэ дугаар үзэгч та бүхэнд яг одоо хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр студид маань Бэлэг Оюу Талас компанийнч баясгалан зочноор хүрэлцэн ирсэн байна. Ингээд танд өглөөний мэндийг хүлээ. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Өглөөний мэнд төргийн үзэгчтэй ч гэсэн өглөөний мэнд төргийн. За баярлалаа. За тэгэхээр үзэгч олон маань бас бидний ширээн дээр байгаа зүйлсийг харж авах ойрд харагдаагүй тийм ээ. Өмнө нас харж байгаагүй магадгүй шинэ бүтээгдэхүүн гэж тааж харж иж магадгүй. Тэгэхээр хоёлаа өнөөдөр бас ямар бүтээгдэхүүний тухай ярих уу? Ямар орс найрлагатай шидэд бүтээгдэхүүн бас студид авчирсан бол. За Бэлэг Оюу Талас компани оруулж ирж байгаа цуврал бүтээгдэхүүнүүд оруулж ирж байгаа. Тэгээд миний би энэ сайхан бараг бүтээгдэхүүний талаар одоо үзэгчтэй хөрөх болсондоо бас баяртай байна. Тэгээд хижми пептид тэгээд маш өндөр орс найрлагатай пептидийн тухай болон мака гэдэг одоо дэлхий дээр байдаг алтартай одоо эмийн урмлуудын хаан хатан урмлуудын тухай ярина. За тэгэхээр ямар ч үзэгчд маань бол нэгэн гайхалтай шинэ бүтээгдэхүүн Монгол улсад Бэлэг Оюу Талас компани маань хамт олон оруулж ирж байгаа юм байна гэдгийг мэдэж авсан баг. Тэгээд яг одоо ямар ичидтэй одоо яг хүний ямар одоо бие онцлог тохирсон те ийм зүйл вэ гэдгийг хойлоос дэлгэрүүлээ ярилцъя. За тийм тэгэхээр би бол аж ахуйн судлаач юм байна. Тэгээд хүний одоо би одоо эрүүл байна гэдэг бол хамгийн том аз жаргал. Тэгэхээр өнөөдөр эрүүл амьдарч одоо чанартай урт наслах тухай маш хэрэгддэг. Тэгэхээр эрүүл байх юм бол бүгдийг хийж чадна, бүтээж чадна, баяр хөөр, аз жаргалтай, тэнцвэртэй амьдарч чадна, урам зоригтой амьдарч чадна. Тэгэхээр өнөөдөр эрүүл мэндийн одоо ЭДИС, бодис солилцоог дэмжих хүчирхэг энэ бүтээгдэхүүнүүд бол орж ирж байна. За тэгэхээр үүнд бол одоогийн байдлаар бол хоёр бүтээгдэхүүн ороод ирсэн байна. За энэ нь болохоор нэг хижми пептид буюу хижми гэж далайн хүн орходой гэж нэрлэдэг бас одоо англиар бол CQ юм бай гэдэг. А юугаар болохоор Орос Морская Гурец гэдэг. Хилтэй устай усууд бол бас интернэтээс хайгаад үзэж болно. За ийм гайхалтай бүтээгдэхүүн орж ирж байгаа. За энэ хижми пептид мэн болоод ирэхлээр үндсэндээ дөрвөн төрлийн орж найрлагатай байна. Тэгээ нэг нь болохоор нөө хижми буюу далайн хүн орходой. Хоёрдог нь болохоор газрын хүн орходой буюу газрын хөрсөөс 4000 м дурагдаг. Нөгөө бидний мэддэг хаан хүн орходой. За 3 дахь бүтээгдэхүүн далайн хясаа, 4 дахь орц найрлаг нь болохоор юу байгаа? Үхрийн яс гэсэн энэ пептидүүдийг одоо хятад байдаг хоёрхан үйлдэл байгаа. Тэр нь болохоор 180 дальтон буюу маш их нарийсаж жижигэлсэн пептид гэсэн үг. Одоо 180-аас доош байгаа пептид ер нь байхгүй. Дэлхийд төрөл хамгийн ер нь 3000, 2500, 1000, 1500, 500 гэх мэт тэр пептидүүд сайн байдаг байхгүй юу? Тэгэхэд энэ өшөө бүр хамгийн жижигхэн юм одоо нэгжээр орж ирж байгаа. Эсрүү тэр ДНК бөөмийг засах засварлах чадвартай юм бивтэд орж ирж байна. Одоо яг орс найрлагын дөрвөн гол орс найрлаг байна л да. Эдгэрийг сонсох юм бол яг одоо нөгөө хүн төрлөختөн одоо ялангуяа солонгосчод хүртэл одоо хүн орхоод маш ихээр хэрэглэдэг одоо монголчууд маань бас одоо сүлийг түгээмэл хэрэглэдэг болсон. Тэгээд дээрээс нь үхрийн ясны пептид гэж байна. Тэгээд далайн хясаа гэхээр бас их сонин санагдаж байна. Далайн хясаа нь яг одоо ямар гол орс найрлаг гэдэг юм бол далайн хясаа далайн хижми гэсэн хоёр одоо далайгаас хоёр бүтээгдэхүүн, газраас хоёр бүтээгдэхүүн байна. Тэгэхээр далайн хясаа бол нялцгай биетэй бас юм маш их кальци эрдэс бодистой юм бүтээгдэхүүн байна. За энэ дотроос хижми буюу энэ хижми пептид гэдэг маань болохоор хижми гэдэг бол далайн өргөс тэмх буюу олон төрлийн хижми байдгаас юм өргөстэй хижми байгаа. Хижми гэдэг өргөстэй юм далайн одоо амтан байна. Тэгэхээр энэ нь болохоор глот үри гэдэг тийм бүлгийн одоо амтан байна. За энэ хижмийн өөр хамгийн гайхалтай. Далайн хясаа мэдээж үнэтэй бүтээгдэхүүн. Бүр хамгийн үнэтэй орц найрлаг нь болохоор энэ хижми байгаа. Хижми нь болоод ирэхлээр яадаг вэ гэхээр одоо бас урд очиж би хичээл сургалтанд орсон. Түүнээс гадна өөрөө бас интернетээс их өмж судалж маш олон материалуудаас бас судалгаа авч үзлээ. 440-600 сая жилийн өмнө гэж байгаа хэрэг. Бүр үсэд ингээд отоо хөхөрөөд байж байгаа юм мундаг амтан байна. За тэгэнгүүтээ энэ нь болохоор яадаг вэ гэхээр ерөөсөл их илдвтэй амтан юм байна. За генесийн номонд хоёр удаа орсон байна. А яаж хоёр удаа орсон гэхээр хижми гэдэг чим жижигхэн одоо өргөстэй юм өгөрцөй те өргөс тэмх шиг юм байна. Тэгэхээр энэ нь болохоор энийг ингээд татаа сунгахлаар хааш хаашаа 1 м сундаг гинэ. Өргөс шүчсэн те. Энгээр генесийн номонд орсон байна. За нөгөөт нь болохоор ингээд 3 хуваахад 3 салаад үрччихдэг. Одоо ингээд томор одоо өөрийнхөө нөхөс сэргээх чадвараар генесийн номонд орсон. Тэгэхээр байхгүй гэдэг утгаараа. Тэгэхээр энэ юм
мундаг одоо бүтээгдэх юм байна. За тэгээд 25 төрлийн уур чадвартай байх нь шүү дээ энэ хүн амтнд. Жишээлбэл энэ хижмийн 100% эко тусгай аргаар хатаадаг байх нь байна. За тэгээд 100% нөө эрдэс ус витамин тийжээ хадгалдаг. За маш сонирхолтой нь шавар иддэг амтнд гинэ. Ил сэддэг амтнд гинэ. Тэгээд ил сэдэнгүүтээ өөрө боловсруулчдаг. Илсийг идэж боловсруулна. За биед нь төмөр эгээд тавьчлаа төмрийг хайлуулчдаг гинэ. Өөрөөр хэлбэл хайлуулдаг тэр ферментүүд өөрөөс үйлдвэрлэдэг байх нэ. За энэ фермент бидэрт ямар хэрэгтэй вэ? Бидний судсын хааныг цэвэрлэх, нөгөө өөх тосыг чинь хайлуулах, бүлэн хайлуулах, өвчтөе бохирдсон эд эсийг цэвэрлж одоо устгахта гаргууд байх нь. За тэгвэл н одоо энэ юу хаашаа 1 метр сунж байгаа тэр чадвар нь ягаад хэрэгтэй вэ гэхээр нөгөө бидрийн бид нар чинь нөгөө коллагений тутагталтаар тогширлж явагдаад байгаа гэдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө арьс ус унждаг ч юм уу, судасны хаан ундаг ч юм уу, ус ундаг ч юм уу. Тэгээ ер нь гэл арьс ус нэгэ сулраал урчигэл харж байгаа тогширод ирэхлээр ч юм уу нэг юм сонирм болчихдог шүү дээ тий. Тэгэхээр энэ маань нөгөө нэг коллагений нийлэгчлэлт, коллагений тутамшсаа гадна нийлэгчлэлт маань байхгүй болж байна. Тэгвэл энэ хижмийг гэдэгтэр тэр чигээрээ тийм хөндөр чадвартай хаашаашаа сундаг юм болохоор чинь энийг хэрэглэхээр нөгөө л ус за ус хумус тэр нүүрний арьс биеийн арьсаасаа гадна коллаген байдаг хэсэг болгонд хэрэгтэй. За хамгийн их байгаа хэсэг мэн яс булчингийн хэсэг байгаа тийм. А булчингийн төсөлд байгаа тэр юмнууд булчингийн төсөлд болон булчин ингээд одоо булчин ширх болгоныг ингээд хамгаалж яддаг. Тэгээл энэ коллаген байхгүй эс ч гэж ялгал да. Тэр болгонд бол хэрэгтэй. Тэгэхээр үе мөч биеийн тамирын усууд бол маш хэрэгэлдэг байх нь байна. За түүнчлэн энэ хижмийн маань өөрөө гермафродит буюу хоёр бэлэг хэрэгтэнтэй, хос бэлэг хэрэгтэнтэй амтан байгаа. Тэгэхээр өөрөө өөрөөсөө одоо нөгөө хэлддэг тийм одоо төрлийн амтан ургамал нэг төрлийн ургамал нэг төрлийн амтан болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань болохоор яадаг вэ гэхээр нөгөө маш их үрийн шингэн боловсруулж шүү дээ. Эрэгтэй ч эмэгтэй ч. Тэгэхээр бүх эрэгтэй эмэгтэй одоо гормоныг тэнцвэржүүлэхэд уухад маш их сайн. За цэвэршлийн насныхан байж гэн одоо хүм болголт олгоод аралан дунд насаас дээш бол төрөв бүлчихэний асуудал ярьж гэн цэвэршилж ярьж гэн энэ болгонд хэрэгтэй байх нь байна. За тэгээд нөгөө байгалийн далайн хаан ургамал далайн 8 эрдний нэг буюу далайн алтан хижмэ гэдэг бүрийн алдартай юм байна. Тэгэхээр энэ хятад одоо солонгос япончууд бол энэ хижмэдээ бүр маш их хайртай. Юусе хичмил гэдэг тийм их алдартай юм байна шүү дээ. Тэгэд энэ бүтээгдэхүүн маань болоод ирэхлээр залууч болж эрэлжүүлэх нэ доктортой тууштай авах юм бол одоо эд ис юм байна залуужуулж яг тэгвэл тийм их гормон одоо өрийн шингэнийг давхаргуулж идэг учраас энэ эрэгтэй эмэгтэй гормоны удаа учраас хүмүүс залуу байна. Одоо нэг гормоны тутагталт орлоо гэж аявах ярьдэн шээ. Тийм тэгэхээр энэ юм. За тэгээд нөгөө газрын хүн орхоод байгаа юм болохоор далайн түвшингээс 400 м-т урж идэг одоо манай юунд Атхан ингэж дургаж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм баг төвшин дургаж байгаа болохоор энэ хоёр болохоор нэг нь далайн тэр доор амт амьдарч шүү дээ. Энэ хоёр хоёулаа хосоод ирэхээр яах вэ гэхээр ин янг тэнцвэрлэх юм. Ер нь тэр газрын хүн орход ч юм халуун чанарын юм биш шүү дээ. А тэгвэл энэ бас хөвтөн ин янг тэнцвэржүүлж процесс сайсаг тэнцвэржүүлж өгч дээ. За далайн хясаа болоод ирэхээр эрдэс ус витамин тэр коллаген бас л одоо юу. За тэгээ манай өхрийн яс гэхэлэр ч угсаа тэр чигээр кальц эрдэс ус цаган гэж байна. За 50 гаруй төрлийн хижмийн маань өөрөө дан хижмийн маань өөрөө 50 гаруй төрлийн эрдэс ус витамин дижэл, полисахаридууд, за антиоксидантууд. За антиоксидант чанар гэдгийг бас дурдахгүй болохгүй. Одоо эс өөрийгөө хамгаалах чадвар маш хөндөртэй. За үүний нэг тод жишээ бол ерөөсө бактери вирусээр өвддөг амт гэнэ. Оо за за за. Ерөөсө ямар ч амт нэг өвдсөн байдэн шээ тий. Тэр тод далайн өвчин үүслээл гэн загас инглээл тий. Халимууд өвдөд эрэг дээр хаягдчихлээ гэн гээл бид нар мэддэн шээ. Тэгвэл энэ өвддөг амт гэнэ. Тэгэхээр гадны нөгөө бактери вирус ерөөсө хүлээж авдаггүй учраас маш их тархлаа сайжруулж яадаг, эд эсээ хамгаалж яадаг ийм орц нарилга юм байна. Тэгэхээр энэ бол бид нар тархлаа сайжруулах, эд эсээ хамгаалахад маш их тустай. Ийм одоо байна. За тэгээд өөрөө нэг илсэддэг учраас тэр чигээр эрдэс бодис. А бас далайн бүтээгдэхүүн учраас йодтой. За йод гэдэг нь бол байгалийн йод. Бид нар бол нөгөө далайгаас хол амьдардаг учраас бас нэг мундаг юм чи ярьжсэн, юу гэж ярьжсэн гэхэлэр одоо хүмүүс нэг янз янз өвчин туслаа гэдээ яриад байгаа юм а. Бүгд төр йодын тутагдал шүү дээ гэсэн байна. Аа за ха. Натуралны йод, тэгээд байгалийн йодтой тутагдал шүү дээ гэж. Тэгэхээр нөгөө байгалийн йод нөхөх юм нь хүн болгоны хэрэгцээ. Тэгэхээр энэ байгалийн йод хэрэглээд ирэхлээр бамбайтай төрөл бүрийн бамбай өвчин, дотоод шүрлийн болчихны өвчтэй хүмүүст их тустай. Ер нь их л гайхалтай бүтээгдэхүүн дээ. Тэгээд олон төрөл
одоо тэжээлэг чанараар бол маш өндөр. За энэ одоо их мөнгөтэй төрхтэй бол судж чинь. Дотроо эн чинь бас өргөс хэжми дотроо бас нэгдүгээр сорт энэ гэдээ байд юм байна. Бүр хамгийн мундаг сорт нь бүр дуудлага худалдаагаар харагддаг. Цагаан хэжмигээ тэр нь болоо бүр хятад дуудлага худалдаагаар 1 кг штэ хатаас нь л таадаг тий. 3 сая 300 мянган янзурч яддаг ийм алтартай. Одоо хүмүүс нас ахлаарэ өвчтэй болохлаарэ ялангуяа хор давтрыг сэргэдэг. Андигсаа тань чанараараа. Тэгээ хор давтртаа боллоо гингүүтэл ерөөсө хичмийг л бүгд идэж ууж яадаг. Исээ хамгаалах гэж залуугаар нь хадгалах гэж нөхөн сэргээх гэж шарах соринд маш сайн байна. Ягаад гэх юм бол нөгөө нөхөн төлжүүлэх чадвар өндөртэй учраас гих мэдчлэнгийн юм гайхалтай сайхан бүтээгдэхүүн байгаа. За тэгээд энэний орц нарилга бол үнэхээр гайхалтай. За тэгээд биеийг хамгаалах чадвар нэг сони юм байна. Одоо энэ их сонио энэ хүн ер нь амьдралтаа юм сурч дуусахгүй гэж байна. Дайр одоо чинь юм гоё сайн амт юм болохоор цаасан тэр дайраад идэв штэ. Тэгэхээр л одоо дайсан өөргөн идэхэд довтлж байгаа юм байх юм бол зүрхээ гаргаад өчтдг гин. Тэг зүрхгүй амьдраад идэх гин. Тэг амьд яваа. Амьд яваа. Тэгээ өөрөө зүрхээ ургаад өхөд ургалчдаг. Бүр ийм ичэддэй юм шиг. Им одоо байт юм нь хэжми чинь. За дээрэс нь болохоор энэ бас нэг онцлогтой юм болохоор мука полисахарид полисахаритаа учраас сахар хүмүүс бас сайн манай одоо сахар хүмүүс их байдаг. Сахар хүмүүс бас их сайн байна. Одоо тэр сахарыг нь доктортой сахарыг бий болгоод ирэхлээрээ нөгөө инсулиний гаралтыг сайжруулж өгдөг. За ийм байна. За глицин, таурин гэдэг маш 18 төрлийн амин хүчил орлуулдаг амин хүчлүүдийг хэрэглэх нь байна. За тэгээд энэ бас нэг мундаг чанар нь мэдрэмжийн чанар мэдрэлийн. За энэ яадаг вэ гэхээр нөгөө өөрө төр 70-ын доор 20 м-ийн доор амьдраад байгаа шүү дээ. Тэнгүүд гадаа ингээд тэнгэр дугарж ихтэл мэдрэл тэр чинь 20 м-ийн доор усан дор доо гадаа тэнгэр дугарх нь хамаагүй ч өмөр юм шиг ботход надад бол хамаагүй өмөр байгаа. Би 70-20 м доор байгаа бол тэгэхэд тэр чинь бол ингээд тэр аюул замлыг ойлгонгуйта хатан дугаар орж нуугддаг гинэ. Тэгэхээр чулуун болооны завсраар орох гэхэл өөрийгөө хайлуулаад бүр ингээд бүр нонжгаа олгож байгаа орчоо сана хэлбэр ороо бүт хатурчдаг. Бүр хувирах чадвар өндөртэй өнгөө хувиргадаг гин олон янзын өнгө байдаг гин. За ийм мундаг бүтээгдэхүүний одоо энэ орц найрлагыг тэр чигт нь хэрэглэх нэ. Тэ тэр чинь 100% хадгалах технологиор одоо энэ бүх юмнууд нь 100% хадгалагдсан гин ахиж бэлтгэд болгож хувиргаж ууж байгаа учраас эрүүл мэндэд энэ тустай ийм сайхан бүтээгдэхүүн орж ирч байгаа. Сансаад хахад баг ич читин гэмэр чимшиг их сонин зүйл гэдэг юм байна тийм ээ хижми гэдэг маань өөрөө тийм байна аа. Тэгээ одоо л энэ бүтээгдэхүүнийг эргэтэй эмхтэй хүүс харгалзахгүй яг бүгд л хэрэглэх боломжтой гэж байна. За энэ дээр бас нэг яг хэрэглэх супер хүнс гэж явдаг. Эрүүл мэндийн супер хүнс гэж явдаг. За аа. Одоо энэ мэддэг усуучин бол одоо энийг л идэвэл бүх юм сайн гэж ойлгож байгаа нэг юм нэг дор бөөнөр байгаа учраас тэгээ эн чин гайхамшигтай гэдэг нэр байхгүй. Яа гэх юм бол 600 саяас 400 сая жилийн өмнөд хоёр би баримт уншсан байхгүй. Тэгэхээр ийм олон жилийн өмнө одоо амьдарч ирсэн одоо хүртэл амьдраа яаж байгаа гэхэлэр ч юм гайхалтай. За тэгээд дээр нь болохоор энэ хооронд юу болоод өнгөрсөн байх гэхэлэр өлөг гөрөл бий болоод алга устсан байхгүй. Өлөг гөрөл гэдэг амьт нь бий болоод 250 сая жилийн өмнө ч юм уу байжгаад тэгээд 60-70 сая жилийн өмнө ч юм уу устсан юм билээ шүү дээ. Тэр хооронд дөрөв бүтэ өлөг гөрөл алга болоод байж хат энэ байж лээ. Би тэгээд бүр энийг уншаад энэ одоо дэлхий устсан ч гэсэн энэ аягүй л ганцаар байж байгаа юм байна таа гэд бодсон. За тэгээд дээрэс нь энэ дээр болохоор бас нэг мундаг орсон арилга байгаа нь юу гэхээр нөгөө өөрөөсөө тийм глатури гэд юу бас өөрийгөө хамгаалах. Тийм хор маягийн юм гаргад юм хүнд бол ямар ч хоргүй. Тэр нь болохоор зүрхний гликозид гэж зүрхний булчин сайжруулах, зүрхний өвчтөн хүмүүст нэн тустай зүрхний булчингийн сулрал гэж ярьж байдаг шүү дээ. Тийм хүмүүст нэн тустай бас юм гаргадаг. Тэгээ булчин шөрмөс юм маш сайн. За ийм л гайхалтай ингээд угаад тахлаэр ер нь бол одоо яахгүй юм байна. За тэгээ сапонин гэдэг бас хүмүүс болгоом мэддэг. Сапонин ихтэй. Сапонин нь болоод ирэхлээр саван гэсэн үг юм байлээ. Тэгээ саван буюу сапонин би организмын тэр өгсөн эдэс бохирцсон зүйлүүдийг цэвэрлж идэг ийм орс найрлаг өндөр учраас тэргээр нь хор тавтар антиоксидант чадраар нь хор тавтар тэргэлдэг. Дээрээс нь одоо нөгөө нэг нөхөн сэргийж эрүүл эдэсийг нөхөн сэргийдэг чадраар нь залуужуулж эрүүлжилж идэг гэдэг юм шиг ийм гайхалтай бүтээгдэхүүн байгаа. За хүн орходоо хувьд бол мэдээч хэрэг нөгөө тархан цацтай амт шүү дээ тийм улаан өмнөд орцсон юм юм тан. Тэгэхээр энэ болохоор нөгөө би организм архам хур ядарга. За тэгээ тэр нөгөө
энэ нэг сони юм байгаа. Бас айгүй олон гоё орсон арилгатаас бас байгалийн мөнгө гэдэг юм л дээ. Мөнгөний байрлалтай байдгийг нэг сонирхолтой санагдсан. За тэгээд энэ пептидүүд маань болохоор ямар хүмүүс одоо хэрэглэх цогцтой байна гэхэлэр архан хур ядаргаатай. Ингээд ерөөс нь юм ядраад байдаг хүмүүс. За тэгээд шимтгий жилийн доройдолтой, элдэн өрөөсөлт өвчтэй ийм хүмүүс. Тэ тэгээд амьдралын чанараа сайжруулах, урт удаан наслах, залууж, эрүүлж, эрүү сайхан амьдралаа чанартай болгоё. Гэсэн юм хүмүүс талайг зохимжтой бүтээгдэхүүн. Цагартай хүмүүс, бамбайтай хүмүүс. Тийм ээ тийм. Ер нь бол ямар төрлийн өвчтэй ч байсан, за ямар нэгэн одоо өвчлөс сэргийлж одоо уухч бүрэн боломжтой юм бүтээгдэхүүн байна. Өвчин сэргийлэх маш сайн бүтээгдэхүүн. Одоо энэ хүү том хайрцагтай салгаатай л харагдчихлаа юм да. Тэгээд дотроо хэдэн ширхэг баг. За энэ дотроо болохоор яаж уух вэ? 16 ширхэгтэй байгаа. Тэгээд 10 грамтай боёо. Нэгтээ ингээд 160 грам. Аа за. Өглөө орой уугаад явчихт болж байгаа. Ер нь бол хичнээн сар уух уу? Одоо хүн өөрийгөө бас мэдээж ажиглана шүү дээ. Тийм ер нь бол 3 сар, 6 сар гэл нэг 6 сар уух, нэг жил уухад бол хүн ингээд нас нь 20 насар залгаж жишээ тий. Өрсөн сэргийлэх дооз ярьж шүү дээ. Тэгээд өдөр тутмын дооз. А мэдээж хэрэг илүү өвчтэй, илүү цэвэрлэгээ хэрэгтэй, илүү одоо эдс энэ нөхөн сэргийлэх шаардлагатай, илүү их гэмтэлтэй, илүү өндөр настай бол дооз нь нэмэгдсэн маш сайн байдаг. Пептид ер нь өөрөө тийм. Тийм. Исмэн өөрөө гимтээд, исмэн өөрөө бохирдоод, өрөвсөд архан өрөвсөлтөй болоод, эдгэрш эргэшгүй өөрчлөлтөнд ороод засвар авах болчдөг. Одоо машинаар бол засвар авахгүй машин болчдөг. Тэгэхээр өнөөдөр засвар авж байгаа дээр нь нөхөн сэргээж болж байгаа дээр нь эдсээ залуу гаранд хадгалах тухай асуудал яригдчихэйн. За Солонгос бол би 2018 коронавирус өмнө явж байхад бол тэнд хүмүүс хэсэний юм ярьсан бэби зун гэдэг. Тэгээ бэби зун гэж юу хэлж байгаа вэ гэдгсэн чинь өнөөдөр 60 настай хүн 20 настай юм шиг харагдаж болно, ирч хүчтэй амьдарч болох зүйл үрлээ. Ингээд их эрдэс бас витамин тэжээлийн хөгжил явагдаж байна. Биотехнологи хөгжиж байна. Дээрээс нь гоо сайхны бүтээгдэхүүнүүд, гоо сайхны одоо төрөл бүрийн хагалгаач гэдэг юм уу. Маш их хөгжөөд хүн өөрөө өөртөө таалагдах хэрэгтэй гэдэг ааш тэглэ тээ. Тэгээ тэр талаар бол аюу юм мундаг багс юм билээ. Өөртөө таалагдчих амьдрал чанартай. Эмхтэн хүмүүс ч ингэж гоёд байдаг шиг эхлээд өөртөө таалагдах юм билээ шүү. Тийм. Тэгээд энэ зөвлөлүүд бол хөгжиж байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн бол одоо ингэ биотехнологийн 100 ойрцоо учраас бүр молекул, нано молекулын түвшинд ажиллаж байгаа. Нано технологийн түвшинд ажиллаж байгаа учраас үнэхээр зүү зүйлийг л одоо олж эдисээ тэжээж чадах юм бол чанартай, эрүүл сарвал ирч хүчтэй. Тэгээд одоо бол 60 насыг би мэддэг болсон. Аа 60 та бол хүн гоё яж болох юм байна гэнгээ бодчихсон чинь одоо ингээд интернет төр бий дандаа юм гоё юмнууд дагдав. Тэгэнгүүт чи бөө зуу тайлгын, эртэлгэн ямар 93 настай хүн усан спорт рекорд тогтоолол гэн. Тэгээд 70 настай хүмүүс сэн чи яасан гоё болцсон юм бэ? Бүр 60 цайшаа 70 настай хүмүүс ч бүр ямар гоё бүжиг бүжиглээ зааж ийн одоо манадтай тэгэл гадаад чинь 70 настай хүмүүс гээд гсэн чинь фитнес мэднэсээс яваад 40 гарч байгаа хүн шиг л байж байгаа. Тэгээ тэр хүмүүс бол би зүв зүгээр яж аад ингэж тийм байгаа юм биш юм байна. Энэ хүмүүс бол өөртөө маш их анхааралтай байж байгаа тийм бүтээгдэхүүн. За тэгэл яг. Тэгэхээр мэдээж бэлэг оюу тас компанийн хувьд за ингээл яг одоо аль биесээр энэ хүү бүтээгдэхүүнүүдээ борлуулад эхэлж байгаа юм байна тийм ээ. Тэгээд мэдээж хэрэг үзэгч хүмүүс маань бас дэлгэцэн доор гарч байгаа усны дугаараар хандаж бас илүү дэлгэрэнгүйг авч яг ямар хүн тохиромжтой одоо би ийм өвчтэй хэрэглэхэд болох уу гэж мэдээж хүмүүс маань нөгөө өөрсдөө ярьж иж баталгааж болж иж авах сонголтоо гэдэг тийм ээ. Тэгэхээр яг тийч холбогдох байх гэж бодож байна. Тэгээд үзэгчт маань харж байвал бас яг нэг хар савлгаат жижиг бүтээгдэхүүн бас байгаа. Энэ тухайс хойлоо ярилцлага дуусахаас өмнө танилцуулъя гэж бодож байна. За энэ бол Мака бүтээгдэхүүн байгаа. За Мака маань бол өөрөхлөөр бас нэг хүн орход байгаа. За энэ болохоор Перу улсын Мака буюу хүн орходтой хатан урмал гэж явт юм байна. За тэгээ энэ болохоор ерөнхийдөө одоо бэлгийн чалах тамир сайжруулах, амьдралын эрч хүчийг нэмэх, амьдралын урам зориг баяр хөөрийг нэмэх ийм бүтээгдэхүүн байгаа. За энэ болохоор хаанаас гаралтай вэ? 2000 жил Перу улс өөрсдөө тарьсан байдаг юм байна. За тэнд Перуд нэг ямаа байдаг гинэ их сони үлгэр шиг. Тэд тэр ямаа нь яасан бэ гэсэн чинь яг юм бэлгийн чалах сайтай гинэ. Тэгээд их мундаг тэгсэн чинь тэр ямааных нь махины дэд байгаа Перу улсууд чинь бас ир юм бол бэлгийн чалах сайтай байна гин. Тэгээд энэ одоо ямаг тэр Перу улсууд чинь судалсан байна шүү дээ 2000 жил өмнөс. Энд одоо юу хийдэд ийм одоо бэлгийн чадвартай байгаад байна гэд. Энэ бидэрт бас нөлөөлөд байна гэд. Ингээ үзсэн чинь энэ байца манжингийн төрлийн урмал л ордын байлээ. Ийм урмал яг ингээ манжин байгаа байхгүй. Үндс түүжтэй. Нөгөө ямаа чинь ингээ үндс түүжтэй гэдэг шүү дээ. Тэгээд тийм үндс байгаа. Тэгээд тэрийг ингээ түүжтэй тийм болчихлоо гэхлээр бас нутгахшуулаад тарьдаг юм байна. Тийм. Тэгээд энийг ингээ хэрэглээд за энэ болохоор нөгөө үндсэн хэд хэдэн үйлчлэгтэй байгаагаас нэг нь мэдээж бэлгийн чалах тамир сайжрах хэрэгтэй. За ялангуяа дунд насныхын түүнээс тийш мөн бас ажил амьдралын стрессээс бол залуу усчсан одоо тийм бэлгийн сонирхолтой болж байна. Одоо энэ дэлхийн бас нэг асуудалд орчих юм бол Америкд ирж шít.
манай одоо залуучууд секс хийхэд байжлаа, ерөөс гэрлэхэд байжлаа гэдэг. Одоо солонгосууд, манай солонгосууд төрхөө байжлаа, гэрлэхэд байжлаа гэдэг. Хүүхэд гаргадаг нь бол маш их зардалтай гэдэг айдсан. Айж байгаа усуд бүр юу яасан бэлгийн чалх тамир. Стресс бол бэлгийн одоо чалх дуршлыг бол буулгаж байгаа. За тэгээ энэ бол эрүүл одоо бэлгийн амьдралын тухай ярьж байгаа юм чиний хувьд. Тэгэхээр өнөөдөр гэр бүл хосын жор те хүмүүс маань эрүүл бэлгийн харилцаатай байх ёстой. Наснасандаа тохирсон гэр бүлийн харилцааг тотно болгоно. За дээрэс нь амьдралын ирчүүч энэ нөгөө амьдрал байхал ёстой зүйл хэвийн үзэгдэл байдаг учраас энийг хэвийн зохистой орно. Хүн хоолндоо л анхаарал өдрийн 3 хоолоо анхаарахаас гадна бас гэр бүлийн хосууд бэлгийн эрүүл амьдрал наснасандаа амгаахын дэдэс сурч байгаад бол 80 настай хүн сардаа нэг удаа бэлгийн харилцаанд ордог гэдэг. Бид нар хүүхдүүд 22-та оюутнууд багшаа тэгээ сардаа нэг удаа 80 настай хүн харилцаанд орох ёстой мөн гэж дий ингээд маш гайхажсэн бид нар. Тэгэхээр өнөөдөр 80 настай хүн сардаа нэг удаа бэлгийн харилцаанд орохыг хэвийн үзэгдэл гэж байна. Залуучууд бол 7 хоногт одоо 20-25 насныхан болно 5 удаа. Тэгээ дунд насныхан 2-оос 7 хоногт нь 2-оос 3 удаа. За тэгээ 50-60 хүмүүс бол 7 хоногт нэг удаа ч юм уу тийм ингээд энэ бүр 2-оос 1-ээс 2 удаа ч юм уу. Ингээд энэ бэлгийн харилцаа минь хэвийн байж амьдралын ус их чанартай, урамтай, зоригтой, эрчтэй, хүчтэй өрөндөг байгаа. Тэгэхээр өнөөдөр би өгшөрсөн юм чинь энэ надад хамаагүй гэх юм бол та амьдралдаа байх ёстой зүйлээс одоо сайн дураараа таталцж байна гэх юм уу? А тэр бол одоо хэвийн үзэгдэл биш. Хэвийн байж бүх юм одоо нөгөө ажиглагч юу гэхэл бүх юм балансанда байх гэдэг байгаа тийм. Бүх юм нөгөө нэг зохистой хэмжээгээр байж хэвээр. Тэр үндслээрээ бол энэ хэвийн үзэгдэл байх хэвээр ба. За тэгээд энэ Америкууч тэр, Японуудч тэр одоо энэ солонгосууч тэр санаа зовоод эхэлсэн байгаа. Том сэдв. Тэгэхээр өнөөдөр энэ бэлгийн харилцаа маань хэвийн байж, гэр бүлийн харилцаа маань доктортой сайхан тэгээ хой хүн өөрөө амьдралын урам зохитой, эрчтэй, хүчтэй ингээд байх одоо тусалсан юм сайхан бүтээгдэхүүн байгаа. За тэгээ энэ болохоор 36 хоногийн хэрэглээ байгаа. Оноо 3-аас 3 хоног тутамд хэрэглээд ингээд дуугаад явна. Тийм хилэн дороо уусгаад бас их сайхан бүтээгдэхүүн бас халуужж, эрүүлж, гэрчвчтэй байх, бодис солилцоо одоо эрчвчтэй болох ийм нойр сайжруулах амьдралын баяр хөөртэй байлгах ийм сайхан бүтээгдэхүүн бас орж ирж байна. Одоо тэгэхээр бас үүнээс гадна нөгөө эмэгтэйчүүдийн хувьд за 40 гараад ч юм уу те ер нь бол одоо бидтрийн мэддгээр за 50 мавд өхөө тэрхээр цэвэршилт явагддаг гэдгийгсэн штэ. Гэтэл одоо цэвэршилтийн нас ер нь яг тэр одоо 50 гарын насндаа яг тохиолдож байна уу бас нас нь өөр болж байна уу тэр зүйл бас туслах болов. За тийм цэвэршилт гэдэг бол одоо эмэгтэй хүний хүүхэд гаргах чадвар л одоо зогсож байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд бэлгийн харилцаанд орч чадвар үргэлжилж л байдаг юм ярэл байдаг. Эрэгтэй эмэгтэйг ялгаагүй. А тэгэд энэ болохоор нөгөө цэвэршилтийн насныхан гэдэг нь ер нь одоо гормон буучж шүү дээ. Тэгтээ нойллог байгаа шүү дээ. Болоогүй. Тэр чинь 80 нас хүртэл явж идэг. 80 настай даа нойл нь ерөөхдөө л эрс багасч байгаа. Цэвэршил гэдэг нь эрс багасхлаар нөө хүүхэд олж тээх чадвар нь л багасч байгаа болохос шүү. Нөгөө харилцаанд орох чадвар хэвээр байж байгаа шүү. Ийм нэг хэвээр л байгаа. За тэгэхээр энэ цэвэршилэн дээр нэг туулын анхаарах зүйл болоод төр ихлээр эрэгтэй эмэгтэй ялгаагүй цэвэршиж байгаа. Хоёулангийн гормон бож байгаа юм чинь. Тэгээд ирэхлээр нөгөө эрэгтэй хүмүүс байна харамслаа нэмзэг байдаг 30 наснаас буур эрс буураад эхэлж байгаа шүү. Тэгээд 30-40 настай хүмүүс бол эрэгтэй хүмүүс бол бүр ингээд чадах нилээ суларцаа явж байгаа. Эмэгтэй хүмүүс бол 40 настаас суларч эхэлдэг байгаа. Тэгэхээр нөгөө харамсалтай нь өвөнөр нь эмээнэр нь үлдээд байгаа нөгөө 10 насны ялгаатай цэвэршлийн процесс ингээд аажуухан явж идэг. Эрэгтэй хүмүүс бол маш алгуур бодог учраас нэг онц мэддэг шинж тэмдэг байдгүй. Эрэгтэй хүмүүс эмэгтэй хүмүүс болохоор огцсон бодог учраас 50 орчим насндаа огцсон бодог учраас л эмэгтэй хүмүүс тэрийг итгэлгүй яриад явдаг. Эрчүүд болохоор бүр өө бүр амар ингээд багтлаа өөртөө айхтар нөлөө үзүүлэхгүй. Гэхдээ нөгөө яг амьдрал дээр 50 нас өрөөд ирэхлээр 40-с 45-аас дээш 50-55 болоод ирэхлээр 60 энэ насууд бол маш эмзэг нас болж ирж байна. Яг тэгэхээр нөгөө нэг одоо нөгөө цэвэршлийн бүх хам шинжүүд нь тод илэрдэг. Нөгөө их мэдэрдэг, хүчтэй мэдэрж байгаа. Даралт нь ихсэх, үе мөчн нөвдөх, тэ, тархлаа суулрах, амьдралын итэхгүй, нуруумгар унж дорой болох, тэ. Нэг амьдрал дуусчаад байгаа юм шиг мэдрэмж төрөх тийм юмнууд гараад ирдэг. Тэгэхээр энэ бодлоо энэ мака маш сайн тусалж өгнө. Байгалийн одоо ухраас байгалийн маш их тийм одоо үйл ажиллагаа дэмжих юмуд орц найрлах гайхалтай орц найрлах байждаг учраас амьдралын итэх сонирхлыг нэмэхтэй энэ хичмич гэсэн байдал энэ тун тасны хямралыг бол хөнгөн хэлбэр даван туулж одоо амьдралаа ирчвчтэйгээр авч явахад туслана. За нэгэнт нөө байгалийн жамын гормонууд ч нэрс багасчаад нэлээд багасаад ирж байгаа учраас одоо ямар нэгэн байдлаар бид нар гаднаас зөв зүйлийг нөхөх хэрэгтэй. Тэгэхгүй өөрөө үйлдэл чадхаа байчаад байгаа юм чинь. Тэгэхээр зөв зүйлийг нөхөж өгснөрөл
чанартай тэр 70 настай 90 настай хүмүүс чинь тийм мундаг явж шээ. Тэгээд гой гой энэ эми урмал ямар их ингэж мундаг хөгждөг юм бэ? Яасан мундаг юм бэ тий? Манай Монгол анга авах гэсэн мундаг бүтээгдэхүүнүүд байдаг. За энэ аюрвед энэ эми урмал гэдэг чинь маш их олон мянган жил 5000 6000 жил хэдэн мянган жилээр туршигдсан юм бүтээгдэхүүнүүд. Одоо энэ макал гэхэд 2000 жилийн төвхтэй бүтээгдэхүүн биш шүү тий? Одоо манай Монгол анх удаа орж ирж байна. Энэ хижмийн хич хэдэн зуун мянган жилийн төвхтэй ийм алдартай дандаа хаадын жормор нөгөө баячууд тансагуд нь хэрэгжилсэн ийм юмнууд энгийн эгэлжирийн ард иргэд бид нар хэрэглэх боломж гарч ирж байгаа гэдэг үл нэхэр гаталтай. Тэгэхээр урт насл чанартай, ажиглалтай, урам зоригтой амьдрын юу вэ? Тэр бүхэн бүтээгдэхүүнүүд та бүхэн тусланаа. Тэгэхээр ийм сайхан бүтээгдэхүүн оруулж ирж байгаа энэ бэлэг оюут талс компани даа бас их баяр хөөрмөөр санагдчих. Тэгээ харахгүй өнөөдрөөс таны ярианаас бид бүхэн одоо ер нь нэлээдэн жилийн өмнөөс л бид 50-50-50-ийн орц найрлагтай гэл тээ. Тэгээ яг юунд хэрэгтэйг нь мэдэхгүй мөртлөө нэг заавал за 50-50 л гэсэн юм чиг гэдэг байдлаар нэг сонгож хэрэглэх ёстой юм шиг ийм байлгалтай болчдөг гэсэн бол өнөөдрийн хувьд бол бас их дараагийн тээ. Тийм байна. 50-50 гэдэг нь уургийн молекул, нэгж молекул, маш жижигхэн. Тэгээд тэр өмнө орж ирсэн бэлтгэдүүд сайн шөө энэ сайн бүтээгт орж ирж байгаа гэсэн. А тэгээд тэр өмнөх бүтээгтүүнүүд манд бэлтгэдэ гололж ярьж исэн. Бэлтгэд бол 9-ийн тэжээл 9 маань тэжээлийн хангалттай авахгүй болохоор л эвдэрч мөхрөн түргэн нөхөн сэргээлт байхгүй. За ер нь 40 нас өргөд бол нөхөн сэргээлт муутай усууд бол хүний бием организм чинь 30% нь хөцсөн байдаг гэж. Нөхөн сэргээж чадаагүй байдаг. Тэгээд 40% хүмүүс нэг хөшөрчих гээд хэрвээ залуугаасаа сайн зөв хоолтоор явж ирсэн усуд бол 30% нь алга болохгүй тий. Залуугаараа байгаад тахна ш. Зарим усуд ингээд залуугаараа байдаг тий штэ. Тэд нар чинь их л өөртөө гамтай байгаа штэ. Их л өөртөө хариуцлагатай амьдж байгаа штэ. Би тэгж л бахархаж харддаг тийм усуд. Өөрийнхөө эрүүл мэнд биеийн төлөө бас тий. Маш их анхааралтай нимба хандчихна гэсэн үг. Хүний эс болгон хүн хэрэгтэй. Хүн 37.2 их найдс тий. Тэгээ энэ 37.2 их 80 эсэндээ энэ хэрэггүй хэсгэж юм байхгүй учраас эс болгонда нэгт нимба хандаж чадсан усуд залуугаараа гоё тэр усуд руу би бол юм гоё өөрийгөө гоё авчиж хүмүүс хараад маш их бахархдаг. Ямар өөртөө хариуцлагатай өөрийгөө хайрлж хөндлөж чадж байна. Тэгээ өөрийгөө хайрлж өөрийгөө хөндлөж урт насалж ажиглалтаа амжирах сайхан та. Тэгээ тэлгээх хөө. Тэгээ бидний ярилцах цаг бас өндөрлөгт өгсөн байна. Тэгэхээр таныг бас үзэгчтэй хандаад нэг сайхан одоо энэ хөвгөтэй түүнийхээ тухай дахин танилцуулно гэж хүсэж байна. Тэгээ хоёулаа төсөлд өндөрлөө. Тэгэхээр үзэгчтэй хандаж хэлэх зүйл бол би ажиглалыг одоо хүн болгон хөшинч бай залууч бүх хүн ажиглалтай байх бүрэн эрхтэй. Таны ажиглалыг хэн ч хомслох эрх байхгүй. Та ажиглалтай амьдрахын тулд та өөрийнхөө эд эсийг хайрлах, нэг бүрчилж хайрлаасай. Тэгээ өөрийнхөө эд эсэнд хайртай, хариуцлагатай. Бид нэр бусдын төлөө ингээл буян хийнэ гэл Монгол хүний сэтгэх үед нь шүү дээ. Сайхан байна. Гэхдээ та бас эхлээд өөрийгөө хайрлаж байна. Та бүрэн бүтэн таны эрүүл мэнд бүрэн бүтэн эрүүл сарвал байж иж үр хөөхө таны жил те найз нөхөд гэр бүлийнх тад хамт олонтой туслана. Тэм учраас эрүүл байхын тулд өөрийнхөө эд эсийг хамгийн сайн зүйлээр тэжээх болтугай. Тэгээ тэр сайн зүйлээр тэжээсэн таны эд эс таныг урт насж удаан жаргах болтой гэж ярьёо. За маш их баярлалаа. Тэгээд таны ажилд бас амжилт хүсье. Мэдээж хэрэг маш олон одоо ингээд улсуудаар явж туршлах судлаа, эмчийнхээ одоо хүрээндч төр тийм яд жаргалын одоо судлаачихаа хүрээндч төр олон зүйлсийг бас судалж илүү дахин одоо маш илүү олон бүтээгдэхүүнийг бас бид бүхэн танилцуулаарай гэж таднаас хүсэж байна. Тэгээд маш баярлалаа. Баярлалаа. Ингээ үзэгчдээ өнөөдрийн маань хамгийн ихний зочноор Бэлэг оюут талт компани эмч баясгалан оролцож та бүхэндээ за Монгол шинээр орж ирсэн бүтээгдэхүүнүүдийн тухай мэдээлэл хүргэлээ. Үзэгч та бүхэн дэлгэсэн даваар гарч байгаа утсаар за бидний яриаггүйгээс одоо илүү дэлгэрэнгүй асуумаар байл энэхүү утсаараа хандаж бас мэдээлэл авах боломжтой гэдгийг дуулгая. Үргэлжтэйд кофе цай нэвтрүүлгийн дараагийн зочноор ирэх болзье.